За та бүхэнд шинэ гарч байгаа 2025 оны мэндийг дэвшүүлье. 79961111 гэдэг утсанд одоо ирдэг манай иргэдийн асуултанд хариулт өгдөг шуурхайгаа хий. Өнөөдөр бол 1 сарын 9-ний өдөр 16 дахь одоо дугаарыгаа та бүхэнд хүргэж байна. За энэ бол манай ажлын албаны утас. Энэ рүү бол та бүхэн утасдахаар хүн авахгүй дохиод дуурсны дараа та нар одоо саналаа хэлээ бичүүлээд бараг сурж явах шиг байна. Энэ бол манай сонгон хайрхан дүүргийн шуурхай албаны утас. Дүүрэгтэй холбоотой олон асуудлыг энэ утас руу залгахад тэнд бол хүн аваад холболт хийж өгнө. За ингээ би нэг 4 асуудал ярих гэж бодсон. За нэгдүгээр асуудал бол одоо Улаанбаатар хотод гамшиг болсон ганцхан том юм байгаа. Тэр бол энэ утаа байгаа. За ингээл одоо өвөл болол утаа эхлэхээр ярьдаг, тэгэл цагаан сар бол мартдаг нэг юм үргэлжилж байна. За утааны асуудлаар бол иргэд маш их олон одоо тийм бүхэмдлээ илэрхийлсэн байгаа. За би нэгийг нь сонсох нь таа бүхэнд. За сонсоход хэдэ ирнэ. Энэ утаага янзмаар тэтгэврээ нэмээр наад нь 126 гишүүн чинь одоо юу нэг 650-аар нэг амьдруулад үзээтэй шалтгаан юм байна. За гэх мэтээр л одоо 91 амьдрал ах хэцүү байна. Наад утаачин болохоо байлаа. Энэ одоо 650 мянган төгрөгөөр яаж амьдрах вэ гэдэг юм уу? Иймэрхүү одоо санал бол маш их байгаа. Би зүгээр нэг жишээ болгоод нэг сонсгочихъя. За утааны асуудлаар би одоо их хурлын гишүүний хувьд бас зүгээр байгаагүй юм. Би Монгол улсын ерөнхий сайдад 23 он гэдэг чинь жилийн өмнө би агаарын бохирдлыг бууруулах чиглэлээр авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний талаар ингээд асуулга тавьсан. Яг бид нар цаас бол их л байна л да. Амьдрал дээр энэ цаасны үр дүнд буурс утаа байхгүй байгаа болохоос биш. За энэнийг би бас дахиж ярина. За эх 7 хоногоос би бас мэрэгжлийн хүмүүс оролцуулаад бас 2 хүнтэй тохирсон байгаа. Ер нь энэ утааг яаж шийдвэл зүгээр юм бэ гэдэг дээр шийдлийн тухай бас ярья. За саяын нэг хэд хоногийн хугацаанд гадаадын ажиллах хүчээр нэг баахан бужигнж агаад тэгээд манай нэг хэдэн гишүүн энэ гадаадаас ажиллах хүч авах асуудлыг чөлөөтэй болгоё гэсэн хуулийн төсөл өргөн барьсан байсныгаа за ойлгосон уу яасан уу одоо энэ асуудал бол буруу юм байна гэж үзээ татаад авцсан. Одоо тэгэхээр энэ тухайн асуудал бол байхгүй. Энэ ер нь ямар асуудал байд юм гэхлээр Монгол улс бол энэ зөвхөн 2000 өнгөрч байгаа 24 онд гадаадаас ингээд хүмүүс авчирж аж ахуй нэгжүүд ажилуулад ингэхэд бол мөнгө төлдөг. Тэр гадаадаас ирж байгаа хүмүүсийн төлсөн мөнгө 85 тэрбум төгрөг байна лээ. Уг нь одоо энэнийг бол манайх Монголд байгаа ажилгүй иргэд за аж ахуй нэгжүүдийн одоо бас дарамт шахалт татвар матвар хөндөр байгаа шүү дээ. Нэгэн тэднийг дэмжих юмд энэ 85 тэрбум төгрөгийг зарцуулах учиртай. Газартай холбоотой зөндөө асуудал ирсэн. Өнгөрсөн 2024 онд бол энэ асуудлаар олигтой хариулт өгч чадаагүй. Тэгэхээр одоо энэ би газар гэж яагаад бичиж байгаа гэхээр манай сонгон хайрхан дүүрэгт бол ийм газрыг хариуцсан 2 дарга байдаг юм байлаа. Тэр 2 даргыг оруулаад хамт зогсож байгаад иргэдийн газартай холбоотой асуугаад байсан асуултуудад хариулт өгүүлнэ. Тэгээ би газарыг бичиж байгаа. За одоо ер нь энэ намрын чуулганд энэ 20-ийн үеэр завсарлах юм байна лээ. Тэгээд одоо их хурлын гишүүд бас тойрогтой нэлээд тулж ажиллах юм боломж бүрдэн. Тэгээд би өмнө нь ярьжсэн тэр асуудлууд одоо маш иргэдээс тавьж байгаа шинэ олон асуудлууд байгаа. Тэр асуудлуудаараа дүүрэг дээрээ бас нэлээд тулж ингэж ажилланаа. За одоо өнөөдрийнхээ шуурхайн төгсгөлд бас нэг иргэний үгийг сонсё. Бид нар ер нь иргэдээ ер нь их сайн сонсож явах хэрэгтэй. Иргэдээ ахуй амьдрал, аж ахуй нэгжийн өмнө тулгараад байгаа асуудлуудыг тэгэхээр манай 11-11-т ирсэн бас нэг иргэний саналыг бүгдээрээ нэг сонсох зүв байх. Яавал ядуу байх уу, яавал зээлтэй байх уу гэдэг бодлого бол ерөөсөө төр засгийн бодлого биш ээ. Энийг та хүмүүс бодолцож үзээд саналдаа тусгах хаа гэж найдаж байна. За баярлалаа. За ингээд одоо нэг яаж зээлтэй болох вэ? Яаж одоо энэ иргэдээ ажилтаа болгох вэ? Энэ зээлийн өрнөөс нь салгах уу гэд
олигтойхон шиг бодлого явуулаад олигтойхон шиг ажил хийгээд өгөөч гэсэн ийм л санал бол энэ 11-11-ээр дүүрэн байна. Бид нар бас зарим саналыг нь бол ингээд холбогдох хүмүүс рүү нь явуулж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дотор ирсэн зарим санал бол магадгүй ерөнхийлөгч, ерөнхий сайд, тэр засгийн газрын зарим гишүүд рүү яг энэ дуу хоолой хэлбэрээр нь бас шийднэ. За ингээд өнөөдрийн буюу 2025 оны эхний одоо шуурхай мэдээлэл маань өндөрлөж байна.